Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа булан маань эхлэхэд бэлэн боллоо. Ингээд 34 дугаар сургуулийн цоглог авьяаслаг сайхан хүүхдүүд орж ирсэн. Хүүхдүүдэд танилцуул, нэр нь хэн билээ? Эрхсаран. Эрхсаран. Дараагийн хүүхэд? Нинж Бадгар. За, Нинж Бадгар анги, тийм ээ, сургуулиа бүгдийг сайхан танилцуул. 34 дугаар сургуулийн 3-ийн ангиас Пүрэвдулан багштай Нинж Бадгар. 3 ангийнх. За, дараагийн хүүхэд нэр нь хэн билээ? Ингэн. Ингэн ороод иржээ. Дараагийн хүүхэд? Батзаяа. Батзаяа ороод ирсэн байна. Дараагийн хүүхэд? Бүртээ үжин. Бүртээ үжин ороод ирсэн байна. Дараагийн хүүхэд? Бүрэн төгс. Бүрэн төгс ороод ирсэн байна. За. За, ингээд зураг эхэлнэ дээ. Та нар ямар жилтэй билээ? Бич. Бич. Өнөөдөр бич зурна. Үдсэн бүхнээ элэглээд байдаг илбэчин эхтэй бич хэдэн жил вэ? 9. 9 жилээ. За, энийгээ зурахын тулд хэдүүлээ. Бал үзгээ аваад. Бэлэн үү? Бэлэн. Бэлэн. За, Монки буюу бичийг бол их хялбархан сайхан дүрслэнэ. Сөөвгөрийн хэдэн үс хийчих. Тэгээд толгойг нь томхон хийгээрэй. Ийшээ ингэж яваад, ийшээ ингэж яваад. Толгойных нь орой хэсэг нь байна, тийм ээ. За, энийг одоо ингээд доошогоо ингэж татчих. Томхон зурах тусмаа бие нь жижиг байх тусмаа бич маань их хөөрхөн эгдүүтэй болно. За, энэ хүн эндээс нь ингэж аваад ингээд ийшээ яваад ингээд дуулаад ороод ирэх. Өнөөдрийн зурж байгаа хүүхдүүд бас их сонин. Бүгдээрээ бичилтэй, тийм ээ. Тэгсэн чинь бичилээ зурж байгаа. За, чих бол одоо ерөөс их сүртэй. Цаасанд багтахгүй шахаад томдордог. Чихтэй. Хүзүү жижиг. За, ингээд аливаа амьтны төрхийг нь хэтрүүлэн сайхан гаргаж ирж. Сайхан сайхан. Чөлөөтэй. Болжээ. За, та нар өшөө том хийсэн бол өшөө л гоё болох байсан шүү. За юу. Гэхдээ хэмжээ нь бол яг болчихсон. Ийм байж болно. Оо. Энэ дээр нэг ном зураас. Тэгээ онгойс хамартай байдаг, тийм ээ. Энэ хамрынх нь нүх нь ер нь ингээ онгоогоод харагдаад байдгийг шүү. За, нүд сайхан гараад ирж байгаа юм аа. Нүдийг их цоглог том хийнэ. Сайхан. Ийм зуран дугуйл хийгээд. Чихээ аваачаад яг уу. Оо, ингэж давхарлаад ингээд ороод ир. Энэ талын чих нь ийшээ номон зураас яваад ингээд дугуйлаад ороод ир. За, ер нь хэлбэрийг гараад ирсэн дээ. Нүднийхээ дээд талаар сайхан ингээд зузаалаад ингээд үл их гоё болт. Энэ хэсгээр манай 3 дугаар ангийнхан бол ер нь зурна гэж ер нь маш гоё мастер зурна шүү дээ. За, энэ дотор нь яг хар нүд хийгээд гэрэлтэй. Гэрлэнд жижигхэн цагаан байгаа биз? Энэ дотор нь хар нүдийг хийнгүүтээ гэрлийг хийчихнэ. За, ингээд нүдийг будаад ирэхлээр яг наашаа нөгөө нүд чинь тодроод ирж байгаа. За, энэ одоо ийм нэг сар хүчтэй малгай өмсөх нь бид нар дандаа хувцас өмсөж байгаа шүү. Манай хөвгүүд нэг ийм малгай өмсчдөг, тийм ээ. Хөл бөмбөгчийн сарамгч хийнэ. Энэ вратарь чинь бол бас их гоё болоо шүү. Ингээл үсэрч байгаа. Энэ вратарь чинь хийнэ. Хөл бөмбөгийн нөгөө вратарь гэдэг. Гол хамгаалдаг. Оо, яг үнэ. Энэ их том их үүрэгт. Энэ бөмбөгийг бол ёстой янзын барьж байгаа юм аа. Гар нь ийшээ бүдүүрээд ингээд нэг бээлий өмсчдөг, тийм ээ. Манай хөвгүүд бол энийг бол сайн мэднэ. Оо, энэ том том ийм таван сарвуутай бээлий өмссөн. Гутал нь гэж яг томоо. За, нөгөө бөмбөг нь хаана явж байна? Энийг ч одоо үсрээд барих гэж байна шүү дээ. Нөгөө хөл бөмбөг. За, ингээ бид нар яг бичилээ. Бичилтэй хүүхдүүд бичилээ. Сэдэвтэй болгоод орчлоо шүү дээ. За, ингэж юмыг сайхан сэдэвжүүлж өөрөө урлан бүтээж байгаарай. За, гутал томоо. Тийм ээ. Манай хөвгүүд их сонирхдог энэ пүүз гээд. Оо. За, ингээ номерыг тавиад. Тийм ээ. За, энэ дээр юу дутаад байна? Ам. Сүүл хоёр дутаж байна шүү дээ. Өө, сайхан сайхан. Ээ, манай бүрэн төгс аваргын нэртэй адилхан үү чинь бас сайхан зарж байна. Хөдөлгөөн бол маш гоё. За. Ярих юм байхгүй. Ингэж сайхан зурдаг хүүхдүүд байна. За, сүүлийн ард талд нь хийх зай үлдсэнгүй. Энэ хүнд нь мушгир болчих. Оо, чи их хурц өрт. Зүгээр ийм нэг мушгираал. Ингээл ороод ирж байгаа. Ам бол нэг иймэрхүү. Ерөөсөө нөгөө дүрс зураас гэдэг юмнууд чинь яваад байгаа шүү дээ. Өө. Бичиж чинь жаахан дүрсгүй талдаа шүү, тийм ээ, хөдөлгөөн ихтэй. Идэх юм булааж давхина. За, ийм хөгжилтэй бичилийг яг уу бичилтэй хүүхдүүд ингээд зурлаа да. За, энэ ард талынх нь хэсгийг яг уу ингээд битүү ингээд сайхан ногоон зүлэг байгаагаар ингээд будаж шít. Өө, ингээд та нар байна штэ. Аним дүр буюу комикс зургийг бол одоо ингээд яг нэг сайхан шинэ дүрийг ингээд гаргаад ирлээ штэ. Тэгээ энүүгээрээ сайхан юу яа? Сэдэвт тийм өгүүллэг үлгэр зохиогоорой. Оо. Ер нь уран зохиол монгол хэлний хичээл чинь бас юм ингээд номоо уншичаа зургийн зураа яваад байвал гоё шүү дээ. Багш нар тэрийг их үнэлдэг шүү дээ. Багш нь багадаа тэгдэг байсан. Уран зохиолын хичээл дээр номоо уншичаал тэрнийхээ сэдэвт зургуудаа зураа яваад байдаг. За, ийм болсон. За, одоо энэ дээр нь их гоё юм би. Хамгийн цоглог юм чинь нүд. Нүдийг аваачаад эдгээр яг уу. За, энэ бараг тод шар ногоон нүд энэ дундаа бас гэрлийн цагаант. За, тодорд ирж байгаа биз. За, энэ монки ч одоо тэгээд хамар нь энэ дээр гялаагаал ингээ гаргаад ирвэл зүгээр тодроо л юм. За, өнгө тавихаар гоё доо, тийм ээ. Зураг их гоё болдог. Аа, тэр. Хушуу хэсгийг цагаанаараа нь үлдээчих тийм үү? Эсвэл булбар шараар будчих шүү дээ. Оо, будахтаа биш үү? Ингэж илэх маягтай. Ингээ зөөлхөн дараад будаарай заа юу. Энэ дээр нэг хүч орох хэрэг байхгүй. Энэ нөгөө бийрэн пломастер байж байгаад хөнгөн дарах тусмаа тод гардаг. За, ингээд багш нь өнгийг тавьж өгчхөөд 3 ангийнхны хавьяасыг үзнэ. Будан гадуулаа шүлэг уншаа явчих шүү дээ. Энийг улбар шар өнгөөр будах нь шүү дээ. Багш нь нүүрний өнгө авчлаа. Та нарт улбан шар өнгө байгаа. Тэрүүгээрээ сайхан ингээ битүүлээд ингээд будаад ирэхлээр яг. Өө нөгөө сормагчин буюу бич ингээ сайхан гараад ирж байгаа. За хушууг энэ бод яг вэ. Энийг саарл өнгөөр сүүдрийн хэсгийг ингээд тодруулаад ингээд цагаанаар гаргаад өгвөл наашаа тодроод их гоё болж байгаа. За хэл маань яг энд ягаан. Энэ хөлбөмбөгчийн бээлий чинь ямар өнгөтэй байд юм бэ бүрэн төгсөө? Улаан. Улаан бээлий хийж байна тэгвэл. Өө ингээл өөрсдөө зохиогоол явчих шин. Дээр дуртай өнгөөрөө будаж болох юм уу? А? Бээлийг. Оо дуртай өнгөөр. Ер нь бол өнгийг бол чөлөөтэй шүү дээ. Та нар өөрсдөө зохиогоол. За би бол нэг барзилийн өмсгөл өмсгөмөр санагдаад идэв юм да. Барзил чинь ямар өмсгөлтэй гэдэг вэ? Улаан ногоон. Цэнхэр ногоон. Цэнхэр ногоон. Тэгээ шар будуулгатай лөө. За яг заавал барзил гэх юм уу? Иймэрхүү юм харагдаад байсан. А дэлхийн аваргаар бүрэн төгсөө. Бацъя. Багш нь бас юу үзнэ шүү. Хөлбөмбөгийг. Шинэ нойргүй үзнэ шүү дээ. Гоё спорт шүү дээ, тийм ээ. Хөлбөмбөгийнхний одоодыг бас зурсан багш нь. Аа тэгээд тэр Роналдо, Месси, Роналдино тэр чинь мэднэ шүү дээ. Это гал гал. Одоо шинэ гарснуудын жаахан мэдэхгүй. За ингээд. За энэ чихээ ингэ гүйцэж байна. За малгай бол одоо ерөөсөө дурынх. Та нар өөрсдөө сайхан зохиогоод. Би бол шар ногоонтой малгай хийчих үү гэж бодож шүү. Эсвэл улаан малгай хийх юм уу? Тодхон малгай өмсгөнө. Тод малгай. Өө. Багш нь бол ерөөсөө хөнгөн дараа явахад ийм хурдан будагдаж байгаа. За энэ дээр нь бас нэг хөлбөмбөг зурчнаа. Малгайн дээр нь. Ярихгүй. Тэр. Өөх тэр хөлбөмбөг. Тэрийг нь шараар хийчихдээ. За ингэхлээр чи одоо ерөөсөө. Зураг гэдэг бол дандаа төсөөлөл шүү дээ. За бүрэн төгсөөс их дэмжлэг авнаа. Пүүз ер нь ямар өнгөтэй байвал зүгээр үү? Улаан, цэнхэр, улаан цэнхэр ногоон. Ногоон ч бас ориг пүүз байдаг шүү. Тийм ээ? Цэнхэр ногоон. Аа, ийм. Алаг. Өнгөд бол өнгийг сайхан мэдэж байна. За тэгээд нөгөө ногоон өнгөөр яах вэ? Хэдүүлээ ингээд зураг тэмдэглэж хийж байна. Өө хөлбөмбөгийн ногоон толгойг нь араар нэг хийж шин. Өө ингээд. За ингээд зурагч яаж юм? Тодроод наашаа гараад ирж. За манай хүүхдүүдийн бүтээл мөн телевиз үзэгч хүүхдүүдийн бүтээл бол маш гоё болж байгаа. Дэмжигч зурагт хайртай хүүхдүүддээ багш нар одоо их урам зориг өгч байдаг багш та. Телевизийн үзэгчд хүүхдүүд сайхан зурж байдаг. Дандаа зургаа үзүүлнэ надаа. Ээж аав нь фэйсбүүкээр явуулна. Тийм ээ? Манай хүүхэд ийм гоё зурлаа. Тэдэн настай. Их саран юутай ирсэн? Шүлэг. Шүлэг болж. Олон явтаа бариулсан элчнийг төрсөн би атар хээр нутгаа үлгийн гэж боддог. Цэнхэр манан сунагласан алсын бараа ширтээд цэлгэр сайхан нутгаа сэтгэл бахтам харахад үлээж байгаа салхи нь үнсэж байгаа юм шиг өршөөлтэй жим гар үнсэж байгаа юм шиг энэргүй сайхан санагдахад элэг зүрхэн догдолж осгүй баярын нулимс хоёр нүдийн минь хүрхдэг. Баярлалаа их сараа. Нинж бадгар юу? Оньсого. Оньсого. Танаа. Их шаргыг унаад бага шаргыг хөтлөөд талын удааг тас хурааж ирнэ. Тэр юу вэ? Ээ айхтар ширүүн оньсого ороод ирсэн шүү. Дахиад хэлдэ хоо чангахан. Их шаргыг унаад бага шаргыг хөтлөөд талын адууг тас хурааж ирнэ. Тэр юу вэ? Хээ хөрөө. Чи одоо шарга дахиад нэг хэл дээ. Их шаргыг унаад бага шаргыг хөтлөөд талын адууг тас хурааж ирнэ. Ээ нөгөө шагай. Үгүй. Битүүний ороо шагай хаях биш үү? Биш. Аа яа. Ширүүхэн гараад ирсэн шүү. За туслах хүн байна уу? Аа? Байхгүй бол буугаад өгч шиг. Юу юм? Юу юм? Оньсого нь юу юм? Аргал түүх. Нэрээ тийм биш. Манай ардын оньсого ийм гоё зүйрлэлээр хэлдэг. Бодоо штэ. Нэрээ яг тийм биш. Араг савар. Гээ сайхан. Энгүү юу тэрсэн? Дуу. За дуугаа дуу. Өвөө намайг дуудлаа зөндөө олон чихэр өглөө. Нэг хоёрын нэгдийн цэндээхэн ад нийлээ. Ай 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 тэр чихэр аягүй гоё чихэр байлаа. Ай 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 тэр чихэр аягүй гоё чихэр байлаа. За гоё. Бацъя юу тэр үү? За. За. Атга газрын сургаал нэг биш ээ, аав ээжийн сургаал нэг сайхан. Атга газрын цэцэгэс нэг сайхан. Аа. Гурав дахь нь аав ээжийн сургаал нэг сайхан, алаг талын цэцгэс сайхан. Гурав дахь нь Шинийн нэгний биш ээ, 15-ны сар нэг сар нэг сайхан. За гурван сайхан. Бүртүүжи юу тэр? Оньсого. Оньсого уу? Тий. Манай гурав дугаарынхан ширүүг оньсого тэрч юм шүү яа. Амь амгүй мөртлөө тийм могой шиг биетэй. Амигүй мөртөө могой шиг биетэй. Тий. Оо. Галбасаа буюу хям. Үгүй. Аа яа. Амигүй мөртлөө могой шиг ингээ мушгирсан биетэй. Тий. Тийм ээ? Зам. Аа? Зам. Үгүй. Аа. За яана энэ одоо оньсого мэддэггүй юу боллоо шүү багш. Аа. Бацъя хариулж. Уяа. Уяа юм уу? Тий. Өө хөөрхөн. За бүртүүжиндээ нэг шинэ оньсоготой боллоо багш нь. За энийгээ тогтоож явах юм шиг. Бүрэн төгс их нэг оньсогоо санаанд орсон уу? Тэнгэр 70 өндөр гэсэн цэвэр. Оо тэр чинь одоо нөгөө юу байхгүй нар. Мөн үү? А? За ашгүй. За нэг оньсогыг нараа хийж таалаа тийм ээ. За ингээд бүрэн төгс чи ямар мэргэжилтэй болох юм том болоод? Хөл бөмбөгч. Хөл бөмбөгч болно. Месси Роналдо. Аа чи яг нөгөө юугаа их гоё зурж байгаа. Хөл бөмбөгчин хаалгачнаа бас сарамгчнаа гоё зурж байгаа. Бөртөө ямар мэргэжилтэй бол? Аа? Мэр том болоод мэргэжилтэй болно шүү дээ. Уран зураач. Уран зураач. Сайхан. За уран зураач болохын тулд бол шүү дээ зураад л байгаарай. Их товчхон зөвлөгөө өгч байгаа юм багш. Тэгээд сайжирдаг ш. Бацъя ямар мэргэжилтэй бол? Цагдаа. Цагдаа Бацъя, цагдаа байна. Энгүү ямар мэргэжил? Шүдний эмч. Шүдний эмч бол цагдаа хоёр бол зайшгүй гэж байдаг. Нинж бодлогоор ямар эмч болно? Өө байж байгаа. Энэ ирэх сар Эмч болно. Гурван эмч сууж нэг нэгээрээ. Шүдний доторын тий юу юуны чи. За ингээ сайхан сайхан бүтээл төрөх агшин. Одоо манай хүүхдүүд бол зургаа сайхан зурчихсан байгаа. 3 Е ангийн авьяаслаг зураачдын төлөөлөл болсон авьяаслаг зурагч Энг сарангийнхаа зургийг үзье. Энг саран зургаа ингэж бариарай. Эй тэр. За монки буюу нөгөө сармагч чинь зүгээр ингээл сарвайгаал нөгөө бөмбөгийг зүгээр шүүрээл авч байгаа. Энэ сайхан хөдөлгөөнтэй сайхан уран дүрслэл ногоон талбайг энэ сайхан зурчихсан. Ийм хөгжилтэй зураг зурсан, гоё дүр бүтээсэн Эрх сарандаа улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Нинж Бадгар. За тэр чихийг ингэж хэтрүүлэгч улам гоё хөгжилтэй болгож өгсөн. Тэгээ гүйцэтгэл сайн. Малгай тэр өөрийн характер үсэрч байгаа хөдөлгөөн маш гоё. Тэгээ өнгө будгийн сайхан хослолтой ийм сайхан. Бараг наадахыг чинь ингээд шууд футболкон дээр хадчихмаар юм байна уу. Чимэглэл зураг. Сайхан зураг зурсан Нинж Бадгартаа улам их амжилт хүсье. Зураад л байгаарай. Сайн ч болно. Дараагийн авестик зураач эмч Энгүүнийхээ зургийг үзнэ. За тэр. Хүүхэд бүрийнх ийм хөгжилтэй хөөрхөн болдог. Оо, энэ ч бараг үсрэнгээ унадаг штэ. Тэр байдалтай унаж байгаа хөдөлгөөнийг тэр бөмбөг нь ямар гоё наашаа гарч ирсэн, тийм ээ. Орон зайтай ийм гоё зураг зурсан. Энгүүндээ улам их амжилт хүсье. Баярлалаа. Дараагийн авестик зураач Батзаяа. За, Батзаяагийнх бас гоё. Ерөөсө төгс бүтээлүүд ингээд төрж байгаа юм да. Хөдөлгөөн тэр одоо ерөөсө өнгө будгийн хослол зохиомж маш гоё. Ийм гоё шинэ дүр гаргасан. Чамд биш үү? Зураа цагдаа болоорой. Цагдаа болно гэсэн, тийм ээ. Тий. За, ингээл зураа цагдаа чи одоо энэ сайхан сайхан бүтээлийг тойрон шүү дээ. За, ингээд сайхан зураг зурсан Батзаяад улам их амжилт хүсье. Дараагийн авестик зураач Бөртөө үжин. Бөртөө үжин гоё болсон. Ерөөсөн жигдэхэндээ тэр. Гэхдээ ерөөсө шууд энэний чинь биш үү? Та нар бараг өөрөө пудуу цагаан пудуулк аваад ингээд дээр нь ингээд хэвлэчихээр. Тэгээ өөрийн бүтээл ингээд үзүүлээ явж байгаа гоё ш зүгээр тийм өмсөөл явж байгаа. Тэгээ энэ сар шинээр бас их сайхан бэлэг болно шүү. Сайхан зураг зурсан. Хөгжилтэй ийм гоё дүрийг гаргасан Бөртүүжиндээ улам их амжилт хүсье. Дараагийн авестик зураач бүрэн төгс хөлбөмбөгчний зураг яваа мөн гоё. Тэр яр зайтал инээж байгаа тэр бөмбөгөө барьж яваад онгирч байгаа тэр бол яг шүү. Зурмагч нэг ийм хөгжилтэй дүртэй байдаг. Сайхан зураг зурсан, маш гоё гүйцэтгэлтэй зураг болсон. А гүйцэтгэл тэр нөгөө донж тэр характер ерөөсөө хачин гоё ёгт хэлбэрээр гоё хошин дүрсэлсэн. Бүрэн төгсөд улам их амжилт хүсье. За, ингээд яадаг билээ? Ишган Трэйд гэж хүүхэд дээлтэй компани энэ цэцэгнүр чихрийг одоо, тийм ээ, цэцэгнүр ийм сайхан чихэртэй Далай Жамцаахынх нь би Монгол хүүхэд гэсэн сайхан номтой, тэгээ луда юу пазл ийм тоглоом, тийм ээ. Энийг та нарт бэлэглэнэ. Эхлээд багш нь чихрээ гаргаж байна. Оо, энэ нөгөө таг нь их гоё онгой. Нөгөө онгойдгүй шүү дээ. Зулгаагаад байдаг шүү дээ. Энэ бол шууд онгойч. Солонго гэж ийм сайхан цэцэгнүүр сүү жимстэй сахар багатай ийм бүтээгдэхүүн бэлэглэж байна. За, чихэртэйгээ хамт бас ном орж ирлээ. Тоглоомоо бас өгчих юм, тийм ээ. За. Хоёр бандийнх чинь гэсэн шүү. Аа, тийм замарт. Тийм замар. За, энэ нуурын цоглуулгууд байна даа наач. За, тэгээ номыг аваад энд бүртүүжинтэй энэ. Оо, олон дүрстэй байх тусмаа эвлүүлэхэд бас гайгүй юм лээ. Бас их чадал шаардсан шүү наадах чинь. За, гурван охиндоо энэ сайхан уран зургийг сайхан эвлүүлээд татаарай. Амжилт хүсье. Та хэдийнх нэлээ олон үүдэлтэй. Баярлалаа. Таарч шүү. Хичээнгүй сайхан эвлүүлээ. За, би Монгол хүүхэд ном хамт ингээ бэлэглэж байна. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай. Баяртай.